Hi guys. За, намайг Отгонбаярын Энэрлэл гэдэг. Миний нэг өдрөөр аялцгаая. Манай гэрт тавтай морил одоо цаг өглөөний 6:40 болж байна. Би Го брендийн үүсгэн байгуулагч Го байна. Аймар их. Хөөрхөн үү? Яг юм 6-аас дээш насныханд зориулсан. Хап че хап че че хап ээ гоё штэ. За, сайн байцгаана уу. За, бүгдэнд нь өглөөний мэнд. За, өнөөдөр ажил эрт дууссан болохоор найзуудтайгаа Мохтооны эхний нээлт хийе гэж бодлоо. Миний хөө баяртай, ээж нь хайртай шүү. Миний нэг өдөртөө хамт байсан та бүхэндээ баярлалаа. Онцгой бүтээлийг Оригоос.